Талархлын дуу. Ертөнцийн эзэн бидэнд энэрэл хайраа харуулан ерөөж байх болтугай. Бидэндээ тэр нааштай сайхнаар хандаж байх болтугай. Ийнхүү даян дэлхийн ард түмэн түүний замыг мэдэх болтугай. Аврал өгөх хүч чадал нь үндэстэн бүхэнд харагдах болтугай. Ертөнцийн эзэн минь, орон бүхний ард түмэн таныг магтах болтугай. Улс үндэстэн бүхэн таныг магтах болтугай. Улс үндэстнүүд баясан цэнгэлдэж баярын дуу дуулах болтугай. Учир нь гэвэл та ард түмнүүдийг тэгш эрхтэйгээр шүүж даян дэлхийн ард түмний явах замыг чиглүүлж байна. Ертөнцийн эзэн минь, орон бүхний ард түмэн таныг магтах болтугай. Улс үндэстэн бүхэн таныг магтах болтугай. Газар дэлхий үр өгөөжөө нэмлээ. Ертөнцийн эзэн маань л биднийг ерөөжээ. Ертөнцийн эзэн биднийг ерөөлөө. Энэ дэлхийн зах хязгаарт буй ард түмэн хүртэл түүнээс айж эмээн хүндэтгэж байх болтугай. Ялалтын дуу. Ертөнцийн эзнийг хөдөлгөхөд өсөн дайснууд нь бутардаг. Үзэн ядагч хүмүүс нь зугтан зайлж тардаг. Ертөнцийн эзэн тэднийг удаа мэт замхруулан алга болгох болтугай. Халуун гал дэнгийн тос хайлах мэт хорон муу этгээдүүд ертөнцийн эзний өмнө устан сөнөх болтугай. Харин үнэнч шударга хүмүүс баяр хөөртэй болох болтугай. Ертөнцийн эзний өмнө тэд баяр хөөртэй болох болтугай. Баяр хөөрөө илтгэн баясан цэнгэх болтугай. Ертөнцийн эзнийг магтан дуулагтун, түүний нэрийг магтагтун, Тэнгэрийн үүлсийг хөлөглөгч түүнд ая дуугаа өргөн баригтун. Түүний нэр бол мөнхийн эзэн, түүний өмнө баясан цэнгэгтүн. Өөрийнхөө ертөнцөд оршин буй ертөнцийн эзэн бол өнчин үрсэд эцэг нь болж бэлэвсэн эхнэрүүдэд хамгаалагч нь болдог. Ойр ганцаардмал хүмүүст тэр толгой хоргодох газар болдог. Шоронд хоригсдыг тэр суллан чөлөөлөөд сайн сайхныг өгдөг. Харин түүнийг эсэргүүцэгчид нь ангаж хатсан цөлд амьдрах мэт хүнд байдалд орно. Ертөнцийн эзэн минь, өөрийнхөө ард түмнийг дагуулan явхад тань, хээр цөлийн дундуур хөтлөн явхад тань. Ертөнцийн эзэн таныг хүрэлцэн ирэхэд хөрс дэлхийн өмнө чичрэн хур бороо ордог байсан. Ертөнцийн эзнийг хүрэлцэн ирэхэд Израиль түмний өргөмжлөн хүндэлдэг. Ертөнцийн эзнийг хүрэлцэн ирэхэд нь Синай уул дагжин чичирсэн. Ертөнцийн эзэн минь, та ариун их хур бороо оруулаад өвлүүлж өгсөн нутгийн тань газар шороо нь гандаж хатсан байхад нь сэргээж өгсөн билээ. Хонин сүрэг мэт ард түмэн тань тэнд суурьшихад та элэгсэг чанараа харуулан байж гачигдаж дутагдсан хүмүүстээ хэрэгцээтэй бүхнийг нь хангаж өгсөн билээ. Бүхнийг захирагч их эзэн тушаалаа буулгахад нь үй олон бүсгүйчүүд түүний мэдээг дамжуулан дайсан улсын маань эзэн хаан эр цэргүүд нь байлдааны талбараас зугтлаа. Бүгд зугтлаа гэсэн. Тэгээд орон гэртээ үлдсэн бүсгүйчүүд маань ол зомгоос нь хуваалцаж авсан. Хонины хашаандаа нуугдан үлдсэн тэд маань ол зомгоо бас хүртэлцсэн. Өд сөдийг нь алтаар бүрж мөнгөөр хулдсан тагтааны далавч хүртэл олдсоны хөрөнгө дунд байсан. Хязгааргүй хүчит тэрбээр өстөн дайснуудын маань эр цэргүүдийг үлдэн хөөж тараахад нь үхтэл хүүрийнх нь яс Цалмон уулыг бүрхээд цас мэт тэртээ холоос цайран харагдаж байсан. Агуу сүрлэг уулс минь, Башан аймгийн уулс минь, өндөрлөг сарьдаг оргилуудтай Башан нутгийн уулс минь, шовх оргилуудтай сарьдаг их уулс минь, ариун сүмээ барьж босгохоор ертөнцийн эзний сонгож авсан тэр уулын зүг та нар юунд атаархан харна вэ? Тийм ээ, мөнхийн эзэн тэнд үеийн үед оршин байна. Сүрлэг сайхан нуман тэрэгнүүдээ, түн буман нуман тэрэгнүүдээ хөлөглөн бүхнийг захирагч их эзэн Синай уулаас гараад ариун газартаа хүрэлцэн ирлээ. Мөнхийн эзэн минь, та үй олон олзны хүмүүсээ жагсаан бэлэг сэлт гардан авсаар өстөн дайснуудаасаа хүртэл өргөл хандив авсаар өндөр уул өөд бүсэрч буй хүү мэт ажээ. Тэр уулан дээрээ мөнхийн эзэн ертөнцийн эзэн өөрөө оршин байх болно. Өдөр бүр биднийг тэтгэгч бүхнийг захирагч их эзнийг магтан дээдэлцгээе. Ертөнцийн эзэн бол бидний аврал болой. Ертөнцийн эзэн маань бол аврал өгөгч ертөнцийн эзэн, мөнхийн эзэн бүхнийг захирагч их эзэн л биднийг үхлийн савраас салгаж чадна. Ертөнцийн эзэн өстөн дайснуудаа бут нэргэн үргэлжийн гэмтэй тэдний толгойг хаг цохино. Бүхнийг захирагч их эзэн хэлэхдээ Башан аймаг руу зугтсан ч тэднийг би буцаагаад авчирна. Далайн гүн рүү орсон ч тэднийг би эргүүлээд авчирна. Тийхүү та нар тэдний цусан дундуур хөлөөрөө туучиж нохой чинь хүртэл атаатнуудыг чинь асгарсан цуснаас онцлон долоосоор цадна гэв ээ. Ертөнцийн эзэн минь, ялалтын дүрээ харуулан ёслол төгөлдөр хүрэлцэн ирэхийг тань бүгд харсан билээ. Ертөнцийн эзэн минь, эзэн хаа минь, ариун сүмдээ хүрэлцэн ирэхийг тань бүгд харсан билээ. Өмнө нь дуучид, ард нь хөгжимчид алхан охид бүсгүйчүүд дунд нь ороод хэц хөгжим тоглож явсан. Хуран цугласан олонны өмнө ертөнцийн эзнийг магтъя. Израилийн үр сад та бүхэн түүнийг магтан дуул хэмээн тэд дуулцгааж байсан. Хамгийн отгон нь болох Беньямин овгийнхан тэргүүн эгнээнд алхаж. Иехуда овгийн тэргүүнүүд нь удаалаад Зебулун болон Нафтали овгийн тэргүүнүүд хойноос нь дараалан явцгааж байсан. Ертөнцийн эзэн минь, хүч чадлаа хуралдуулан эрх мэдлээ харуулаач. Ертөнцийн эзэн минь, өдий болтол биднийг өмгөөлөн хамгаалсаар ирсэн тэр хүч чадлаа харуулаач. Эзэн хаадууд хүртэл бэлэг сэлт барин ирдэг. Иерусалим хотод буй ариун сүмээсээ та хүч чадлаа харуулаач. Египт улс бол мөрөн голын зэгсэн дунд буй Арата мэт чадалтай бөгөөд Ухын сөрөг мэт хүчирхэг тэр улсыг Бяруу мэт бусад хамсаатнуудтай нь хамт дарж хаяач та. Өмнө тань өвдөг сөгдөн байж алба говьчуураа өргөн барьтал нь тэднийг та хөлийнхөө дор дэвслээч. Дайн байлдаанд дурладаг тэднийг та бут нэргэж хаяач. Египт нутгаас наашаа элч нар нь ирэх болтугай. Этиоп улсынхан гараа ертөнцийн эзэн рүү сунгах болтугай. Даян дэлхийн хаант улсуудаа ертөнцийн эзнийг магтан дуулагтун. Хөх тэнгэрийг хөлөглөн өнө эртнээс оршин буй мөнхийн эзэнд магтаалын дуугаа өргөгтүн. Харав уу, тэр дуу хоолойгоо сонсгож байна. Хүчит дуугаа сонсгож байна. Хөх тэнгэрт хүч чадлаа дуурсгагч Израиль улсад сүр хүчээ бадруулагч ертөнцийн эзэнд агуу их хүч чадал эрх мэдэл бий. Ариун сүмдээ оршин буй ертөнцийн эзэн Израиль түмний өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн аймшигтай сүрлэг болой. Ард түмэндээ тэр эрх мэдэл хүч чадлаа өгдөг. Ертөнцийн эзнийг магтан дээдэлцгээе.